Ажлын засаг дарга бол дөрөвдүгээр сараас эхлүүлээд хороодын засаг дарга нар буюу яг анхан шатанд иргэдийн амьдрал дээр ямар асуудлууд тулгардیں۔ За, дараа дараагийн одоо байгууллагуудаар шийдвэрлэхэд яг ямар асуудлууд тулгардیں۔ Нийслэлийн түвшинд энийг яаж хамтарч ажиллах боломжтой вэ гэдэг одоо энэ асуудлуудыг бид нараас шууд сонсдог болсон. За, ингэж сонссныхаа үр дүнд өнөөдөр би одоо яг манай хороон дээр тулгараад байгаа хэд хэдэн асуудлуудыг би өнөөдөр бас нийт одоо дүүргийн нийслэлийн засаг дарга болоод нийслэлийн бүхэл удирдлагуудад хэллээ. За, дүүрэг хороо хамтраад биетэйгээ шийдэх боломжтой зүйлүүд гэж байна. За, боломжгүй заавал нийслэлээр дамжуулаад явагдах ёстой ажлууд гэж байна. Тэр дундаа барилгын ажлууд, барилгын зөвшөөрөлтэй холбоотой ажлууд, за зөвшөөрөлгүйгээр барилгын ажил эхлүүлдэг гэх мэтчилэнгийн ийм зүйл дээр дүүрэг нийслэл өөрөө зөвшөөрөл өгдөггүй учраас нөгөө цуцлах гэсэн асуудал дээр, зогсоох гэсэн асуудал дээр хүч хүрдэггүй ийм асуудлууд байдаг. Тэгэхээр энэ асуудлууд бол хаа хаана нийслэлийн түвшинд явж байна гэдэг асуудлыг ерөнхийдөө бол өнөөдөр голчлон хөндлөө. За, тэгэхээр нийт одоо алба хэлтсийн дарга нар маань бас яг энэ асуудлуудыг бол өөр өөрсдөө одоо хүлээж аваад ямар нэгэн байдлаар одоо ямар ч байсан хариу авахар боллоо. За, өмнө нь бол яг ингээд мэргэжилтнүүдээр тус тусын үйл ажиллагаануудыг хариуцсан мэргэжилтнүүдээр дамжаад, за тухайн одоо байгууллагуудаас нь бол тодорхой хэмжээнд одоо юунууд нь хариу нь ирдэг. За, зарим нь бол бүр хариу ирдэггүй, одоо нуугаад яах вэ? Хариу ирдэггүй ийм асуудлууд байдаг. Тэгэхээр энэ хариу ирдэггүй, хоорондын уялдаа холбоо байдаггүй. За, төр одоо тэрийн байгууллагууд тэр дундаа дүүрэг нийслэл, за тэр дундаа бүр хамгийн анхан шатны нэгж болох хороонд нь одоо тэр амьдрал нь болоод байдаг асуудлууд нь яг тэр ажил дээр нь өрнөд байдаг боловч дээд шатны байгууллагад орохоор ингээд нэг замхарчдаг эсвэл нөгөө яг тогтсон хариултаа авч чаддаггүй гэх мэт асуудлууд дээр өнөөдөр бид нар шууд ингээд ярилцж байгаагаараа ямар асуудлуудыг авч хэлэлцэх ёстой юм? Бид нар ямар асуудлыг яаж шийдэх боломжтой юм? За, энэ дээр ямар хариулт өгөх ёстой юм? Энийг хэн хариуцах ёстой юм гэдэг. Ерөөсөө л бид нар энэ олон шат дамжлагаа л ерөөсөө богиносгочихж байгаа л ийм л ач холбогдолтой ийм уулзалтууд болж байна. Манайх бол ер нь за 199% нь бол яг байр хороолол гээд явждаг. За, манай дээр бол дахин төлөвлөлтөд орсонтой холбоотойгоор яг одоо гэр хорооллын хоёрхан л одоо гудамжтай буюу одоо нэг 7-8 аль. За, хорооны хувьд болохоор барилгын одоо даас хэтэрсэн барилгын одоо нэмж барилга барих боломжгүй ийм газар. Хүн амын даас хэтэрсэн ийм газар гэж байгаа. Тэгтэл нэг ийм жижигхэн булан тохой олоод нэг барилгын компаниуд барилга бариад байдаг нэг асуудлууд байна. Хамгийн гол асуудал нь барьсан байхад дараа нь зөвшөөрлөө авчна гэдэг нэг ийм барилгын компаниудын даварсан үйл ажиллагааг нийтээр нь энэ нийслэлийн хэмжээнд зөвхөн манай хороон дээр гарч байгаа асуудал биш. Нийслэлийн хэмжээнд гарч байгаа энэ асуудлууд бол яг л манай хороон дээр ч гарч байна, нийслэл дээр ч гарч байна. Тэгэхээр энэ удаадаа бол яг энэ нэг асуудлыг нийслэлийн хэмжээнд дорвитойхон авч үзээч гэдэг ийм асуудлыг би бол өнөөдөр ярьлаа. Хорооны засаг дарга гэдэг бол өөрөө ерөнхийдөө аж ахуйч байх шаардлагатай ийм ажил байдаг. За, тэгэхээр энэ ажлыг нэгдүгüрт эрчимжүүлэх шаардлагатай гэдэг бол ярьж байна. За, хоёрдугаарт нь гэх юм бол одоо энэ үйл ажиллагаануудаа хэтийн төлөвтэйгээр хийе. Хэтийн төлөвтэйгээр хийх буюу одоо өнөөдөр аж ахуйн нэгжүүдтэйгээ тулж харьцаад өнөөдөр өөрсдийнхөө хэмжээнд одоо шийдэх боломжтой аж ахуйн нэгжүүдтэйгээ харилцаад шийдэх боломжтой зүйлийг заавал улсын төсвийн гүрэн даран хийхгүйгээр улсын төсөв дээр одоо энэ үргүү зардал гаргахгүйгээр ингээд хамтраад ажиллах боломж бололцоонууд нь юу байна? Тэдгээрийг нэмэгдүүлж эрчимжүүлж ажиллаа гэсэн ер нь бол гол үүрэг чиглэлүүдийг өгч байна. Одоо тэр хороо дээр тулгамдсан асуудлуудыг шийдэх хөрөнгө оруулалтын ажлуудыг зарим дүүргүүд маань бас хийгээд эхэлсэн явж байгаа юм байна. За, Сонгино дүүргийн хувьд бол энэ ажлыг бэлтгэл ажлыг хангасан, одоо яг эхлэх гээд явж байгаа. Тэгээд энэ нийслэлээс яг одоо хороод руу чиглэсэн ийм одоо тодорхой хэмжээний тулгамдсан асуудлуудыг шийдэх ийм шийдвэр гаргаж байгаа нь өөрөө маш их одоо хэрэгцээтэй ийм шийдвэр байна. Сонгино дүүргийн 10 дугаар хороо манайх. За, гэр хорооллын хороо 2600 өрхтэй гэр хорооллын хороодын одоо дунд тулгамдж байгаа ийм нийтлэг асуудал байгаа. Тэр бол одоо хорооллын дундах авто замууд, за явган хүний замууд, за мөн одоо нөгөө инженерийн дэд бүтцийн асуудал хамгийн их тулгамдж байгаа асуудал. Одоо цэвэр бохир ус дулаан гэдэг ч юм уу те ийм асуудал. Өөрөөр хэлбэл орчин нөхцөлөө бас сайжруулах ийм одоо сонирхол бол гэр хорооллын иргэдэд маш их байдаг. Тэгээ энэ чиглэлд нь бас нийслэл ирэх одоо шийдвэрүүдийг бас гаргаж энэ чиглэлийн төлөвлөлтүүдийг бас илүү их хийж явах юм бол бас одоо гэр хорооллын бас асуудлуудыг шийдэх боломжууд байгаа гэж бодож байгаа. Өнөөдрийн уулзалт болохоор маш чухал ач холбогдолтой. Одоо хороод тулгамдаж буй асуудлыг шийдвэрлэхийн тулд ярьж байгаа нь хороодын засаг даргын дуу хоолойг сонсож байгаа нь маш үр дүнтэй асуудлууд болж байна. Нийслэлийн засаг даргаас одоо хороодод тулгамдаж буй асуудал дээр одоо нөгөө нэг төсөв хөрөнгө шийдэж өгснөөр хороодын. Нэн тэргүүн шаардлагатай хийх ажлуудыг одоо хорооны одоо тулгамдаж буй мэдж байгаа буюу хамгийн анхан шатны засаг дарга нар өөрсдийн биеэр хийж байгаа нь болохоор маш чухал ач холбогдолтой. За, манай хорооны болохоор онцлог нь болохоор алслагдсан гурван дүүргийн дүүрэгт багтдаг. Мөн бас аялал жуулчлалын бүс нутагт орж оршдог. За, тулгамдаж буй асуудлаас дурдах юм бол Налайх дүүргийн 6 дугаар хороо нь аялал жуулчлалын бүс нутагт оршдог гэдгээр амрагч жуулчид маш ихээр байдаг. Тэгээд энэтэй холбоотой нөгөө нэг алслагдсан газар хог их хаядаг амрагчдын тийм үү хогны асуудал байна. Мөн нийслэлийн тээврийн асуудал байна. Одоо Налайх Тэрэлж хоёрын хооронд явж байгаа нийтийн тээвэр нь одоо автобус нь болохоор хол зайтай цагаар явдаг. Мөн одоо тулгамдаж буй асуудал гэвэл зам засвар арчилгаа одоо нөгөө нэг цорчж байгаа буюу даваагаар явж байгаа ч юм уу шороо их босох ч юм уу эрүүл аюулгүй зорчих нөхцөлүүд их зөрчдөг. За, хорооны засаг дарга нэг бүр тухайн хорооныхоо нутаг дэвсгэр дээр тулгамдаад байгаа асуудлыг хэрхэн хамтдаа шийдэх үү? Явган хүнийхээ замыг хэрхэн шинэчлэх үү? Авто замынхаа хорооллын дундах замаа хэрхэн шинэчлэх үү? За, цаашлаад дээврийн засвар, фасадны засварын шинэчлэлээ хэрхэн хийх үү? Сургууль цэцэрлэгийнхээ хүртээмжийг хэрхэн нэмэгдүүлэх үү? Автомашиныхаа зогсоолыг хэрхэн нэмэгдүүлэх үү гэдэг, ногоон байгууламжийг хэрхэн нэмэгдүүлэх үү гэдэг ийм одоо гарц шийдлүүдийг ярьж байна. За, тэгээ бид нар одоогоос сар гарны өмнө эхний үүрэг даалгавруудаа өгөөд тодорхой санхүүгийн эх үүсвэрүүдийг шийдсэн. Энийн гүйцэтгэлүүдээ бас ярьж байна. Эргээд бас дутуу хийгдээгүй байгаа ажлуудаа хэрхэн хийх үү гэдэг ийм ажлуудыг ярьж байна. Өөрөөр хэлбэл, Улаанбаатар хотод нийтдээ 214 засаг дарга гэдэг албан тушаалтан байгаа. Намайг оролцуулаад 204 хорооны засаг дарга нар, 9 дүүргийн засаг дарга, ингээд нийслэлийн засаг дарга гэсэн 214 засаг дарга хороо дүүргийн тэр тулгамдсан асуудлуудыг хамтдаа шийдвэрлэдэг ийм механизмтай болж ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл, бие биендээ харилцан хяналт тавих, төлөвлөлтөө хамтдаа хийх, гүйцэтгэл дээр нь хяналт тавих, тулгамдж байгаа асуудлууд газар чөлөөлтийг хамтдаа шийдэх, инженерийн шугам сүлжээг өргөтгөн шинэчлэх, эрчим хүч дулаан хангамжийн эх үүсвэрүүдийг нэмэгдүүлэх гээд хотын бүхий л асуудлуудыг хамтдаа шийдвэрлээд ингээд ажлаа эрчимжүүлээд явж байна гэдгийг та бүхэнд хэлье. Тэгээ хот гэдэг их айл бол хүнийг одоо төрөх эмнэлэгт төрсөн цагаас нь эхлээд цэцэрлэг, сургууль, ажлын байр, эрүүл мэнд, боловсрол, соёлын хүртээмж, ахуй үйлчилгээний хүртээмж, төрийн үйлчилгээ үзүүлдэг ийм одоо олон үйлчилгээний нийлбэр цогцыг үзүүлдэг байгууллага өөрөө хот байдаг. Тэгээ энэ хотын байгууллагууд өөр хоорондоо харилцан уялдаатай ажиллаж ээж энэ иргэдийн аятай тухтай амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлдэг. Тийм учраас бүх шатанд хариуцлагатай, өөр хоорондоо уялдаатай ажиллах энэ одоо зарчим руу бид нар ийм уулзалтыг тогтмолжуулж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. Хороодын засаг дарга нар гудамжиндаа гарч ажиллах ёстой, дүүргийн засаг дарга нар гудамжиндаа ажиллах ёстой, иргэдийн одоо тэр хэлж байгаа санал шүүмж хүсэлтүүдийг шийдвэрлэдэг ийм одоо механизм руу бид нар бүрэн шилжиж ажиллаж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье.